1996-аас 1999 онд төрийн өмчийн хорооны дарга 1999-аас 2000 онд улсын хурлын даргаын зөвлөхөө 2000-аас 2001 онд ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарга 2004-аас 2005 онд төрийн өмчийн хорооны дарга 2005 оноос хойш Монгол улсын хурлын гишүүнээр 3 дахь удаагаа сонгогдно ажиллаж байгаамаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын хурлын даргад улсын хурлын гишүүн Зандахов Авгтай энэ хурлыг нэр дэвшүүлж байгааг хүлээн авч дэмжиж өгнө. За ингээд улсын хурлын гишүүд бол нэр дэвшигч энх холдоос асуулт асуусан байгаа. Ер нь яг үзлөдлийн хувьд нэг намынхан бас эвсэж байгаа хүмүүс гэдэг утгаараа арай хандлага нь өөрөөсөн байж магадгүй. Гэхдээ ер нь хевчлэн ирээдүйн спикерээс юу сонирхож байна? Гол нь бол спикер гэдэг үг за дарга гэдэг үг хоёрыг бас ялгаатай хандаач гэдэг ойлголттой цандын гүшүү ярьж байсан. За дарга гэдэг бол өнгөрсөн ойлголтоо одоо бол аль ч улсын парламент дарга гэдэг улсын хурлын дарга гэдэг ойлголт байхгүй спикер гэж байгаа. За энэ бол одоо улсын хурлыг үйл ажиллагааг зохицуулагч гол зохицуулагч гэсэн утгаараа ингэж явдгаа гэж. За нөгөө талаас бол хариуцлагын асуудлыг нэлээд сайн тавиараа. Ялангуяа одоо энэ гүйцэтгэх засаглалт бол хариуцлага сайн тооцдог тийм ээ. Хуулийн хэрэгжилтэнд хариуцлага тооцож одоо хяналт тавьж чадахгүйц ийм спикер байгаараа гэдэг ийм захиасуудыг бол намын гишүүд нөхтөс нь бол хилээд байгаа. За нөгөө талын намаас ч гэсэн бас одоо нөгөө талын гэдэг нь одоо шудрагаас эвслээс ч гэсэн бас яг ийм зүйлийг хилж байгаа. Тэгээд их хурлын дарга бол за одоо бол энэ дээр тодорхой тайлбаруудыг бас өөр хийсэн байгаа. Тэгээд мөн яг сонгогдсныхаа дараахан Монгол улсын ерөнхийлөгч бол бас хүлээж авч уулзсан. За ингэхдээ бол бас л одоо нөгөө хариуцлагыг одоо чангатаараа хуулийн одоо хэрэгжүүлэх тал дээр хамгийн гол нь анхаарч ажиллаарай гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Нөгөө улсын хурл бол одоо чиг үүрэг нь бол хууль тогтоохоос гадна бол хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих ийм үүрэг ойлтой байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бас тодорхой зүйлүүдийг өмнөх одоо парламентаас илүү ажиллаарай гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Тэгээд энэ удаагийн парламент бол онцлогтой. Тэгээд өмнөх парламентын одоо дуугаа, номоо одоо нэг талыгаа барьж явсан ийм хандлагыг бити гаргаарай гэдэг зүйлийг захиасуудыг бол хэлж байгаа. Энэ удаагийн улсын хурлаас ард иргэд олон зүйл хүлээж байгаа. Тэр бүхнийг цаг алдалгүй шуурхаа шийдвэрлэж амжилттай ажиллаж чадна гэдэгт итгэж байгаагаа ерөнхийлөгч илэрхийллээ гэж ерөнхийлөгч Албиасны вэбсайт дээр бичсэн байна. За ингээд Зантаугийн их болт гэшүү улсын хурлын даргын тамгыг хүлээж авч байгаа. Тэгэхээр бол ингээд улсын хурлын даргын тамг улсын хурлын тамгын газарт бол хадгалалтаа байдаг. За Дэмрэл даргад биш. Дэмрэл даргад биш. Дэмрэл даргын үүрэг бол дууссан. Тиймээс тамгын газар хадгалалтаа байгааг өнөөдөр ингээд шинэ одоо улсын хурлын даргад хүлээлгэ өгч байгаа. Тэгэхээр бол одоо нөгөө хууль зөрчсөн зөрчөөгүй гэдэг асуудлууд бол бас энэ үгээр тодорхой хэмжээнд хязгаарлагдаад нэгжсэнд ойлгомжтой болчих жоо болов уу гэдэг ойлголтыг өгдөг. Яг гэвэл тамгын газар бол хүлийн зөвшөөрөө тамга өгж ийна гэдэг бол хуулийн нэг юм гарц байсан юм байна л гэж ойлгоод байгаа. Тэгэхээр бол энэ дээр бол ямар нэг маргаан үүсэхгүй болов. За яг магадгүй нөгөө Монгол Ардын намаас үндсэн хуулийн цэцэд гомдол гаргаад энэ асуудал дээр ямар нэг одоо шийд гаргуулахыг хүсэж болох юм. Энийг бол бас үүсэх аргагүй. Тэгэхээр энэ дээр бас тодорхой тайлбарыг бол Зандаугийн их болт гишүүн бас өгсөн байгаа. Мэдээж ерөнхийлөгчтэй уулзаад гарч ирсний дараа бол хэвлэлийнх нь тэрээр бол хандсан. Энэ удаагийн улсын хурл онцлогтой их хурл байгаа. Онцлогтой гэдгийг учир олонхгүй парламент байгаа. Тэгэд олонхгүй парламент манай 20 жилийн түүхэнд 2 дахь удаага гарч ирж байгаа. 2004 онд олох байгаагүй. Тийм учраас олохгүй парламентыг зохицуулж зөв ажиллуулах нөхцөлийг хангах үүрэг бол одоо миний хуулиар хүлээсэн үүрэг байгаа. Тийм учраас энэ онцлогтой таарч ажлууд бол хийгдэнэ. Таны улсын хурлын даргын хуудас засгийн газрын ажилд хяналт авч ажилладаг гэсэн. Тэр энэ ажлыг хэрхэн яаж бий? Яг манай үндсэн хуульд улсын хурлын хэд хэдэн үүрэг байгаа. Тэрнээс хамгийн их монголчуудын мэддэг үүрэг бол хууль тогтоох үүрэг. Хууль тогтоохын хажуугаар засгийн газрын үйл ажиллагааг хамжиждаг
тамилчин засгийн газрынхаа үйлдвэрлэж хяндаг энэ хууль эрх хяналт тавьдаг функц бол сүүлийн үед бол төдийлөн сайн ажиллахгүй байгаа. Тэгээ энийг ажилуулах үүрэг бол хууль тогтоохоос дутахгүй тийм үүрэг бол энэ их хурлын өмнө ирж байгаа. Энэ их хурлын удирдлагууд цаашид сонгогдно. Тэгээд гурван дэд дарга банк ордын дарга нар бол улсын их хурлын энэ үүргийг биелүүлэх төлөө ажиллах ёстой гэж бодож байна. Үндэсний зөвлөлтөөр хараа бас тэгэхээр ойлголтад хэмжсэн хатуухан тэмцэн гэж хэлжсэн тэгэхээр энэ талаар энэ бас хэлэхгүй. Мэдээж улсын их хурл бол засгийн газар шиг эхний 100 хоног гээд бүх юм машинээр хэлж болдгоо үйл ажиллагаа тасралтгүй үргэлжлэн явж байдаг. Одоо хамгийн наацхын жишээ гэхэд төрүүчийн хурлд өргөн барьсан хуулиуд бол үргэлжлэн хэлцэгдээд явна шүү дээ. Тэгээ ийм онцлогтой учраас бид бол хуулийг биелүүлж хууль биелүүлдэг улсуудаасаа энэ Монголын төрөл салах хэвээр тэгжээж бол ажил явна. Тэрнээс одоо маргааш тэдний төлгөө тэгж биелүүлнэ гэдэг шиг тийм юм бол байж болохгүй бүх юм хууль нээх хэвээр. Хуулиа дэдлж онцлогтой улсын хурлаа онцлогийг харгалзаж ажиллараа гэдэг ийм товчхон үг бол хэлсэн. Таныг сонсох үйл явц үндсэн үеийн цэцтэй унахгүй байх байна уу? Үндсэн үеийн цэцтэйэр унахгүй байх. Ягаад гэвэл үндсэн үеийн 24-1-ийн дагуу үйл ажиллагаа явагдсан учраас бол унахгүй. Ер нь олонхгүй парламент гэдэг бол цөөхөн хүсэл зорго тулгахыг бас хэлэхгүй маа. Олонхч бай, цөөхч бай, олонхыг бүрдүүлсэн ч бай зогцож амжирхаас өөр одоо сонголтыг хийгээгүй. Тэр энэ бол ард түмний сонголт, энэ сонголтоо нээдлж ажиллах үүрэгтэй бид. За ингээд энэ удаагийн парламент бол дарагтай олчлоо. Монгол Улсын ерөнхийлөгч хүлийн зөвшөөрөөс баяр хүргэж амжилт хүслээ. За улсын хурлын төвшөнд бас олонхын хэмжээнд дэмжлэг хүлээж чадлаа. Тэгэхээр одоо ер нь улсын хурл энэ удаагийн улсын хурл асуудлуудаа хилцээд явах хэмжээнд очичлоо гэж ойлгож болох. Өөрөөр хэлбэл маргааш улсын хурлаар орж ирж байгаа асуудлуудыг энэ удаагийн одоо ардын намынхан орж ирээгүй байсан тохиолдолд ч гэсэн ер нь цааш та өргөлдөөд явах боломжтой. Тэгэхээр бол энэ удаагийн парламент бол онцлогтой гэж түрүү хэлсэн. За олонх бол гараагүй. За гэхдээ эвсэд бол ерөөхдөө олонх олчлоо. Гуравч нам гурав нэг эвсэл хоёр нам эвсчлээ. Тэгснэр бол парламентод бол олонхын одоо байр суурийг бол гаргаад ирэх ийм хандлагатай болчлоо. Тэр хүрээнд ч гэсэн өнөөдөр улсын хурлын дараа томилоод шийтгчлээ асуудлыг. Тэгэхээр бол цаашид альва нэгэн хууль орж ирлээ гэхэд бол хуулийн төсөл орж ирлээ гэхэд бол за Монгол Ардын нам ямар нэг байдлаар хурлыг одоо завсарлага авах юм эсвэл одоо хайж гарах юм ийм тохиолдлуудад бол нөгөө талаас олонх бол шууд хуулийг одоо батлаад ингэж явах ийм боломж болвол нээлттэй байна гэж бол харагдахаар байгаа. За одоо нөгөө талаас ярих юм бол энэ одоо эвсэж байгаа намууд хоорондоо харах юм бол арчилсан нам дангаараа бол олонх болохгүй. Тийм учраас бол одоо эрс үрэхгүй. Өнөөдрийн хувьд бол яг байгаа энэ нөхцөлд бол цаашид үйл ажиллагаа бол ямар нэг байдлаар Монгол Ардын намаас хамаарахгүйгээр шууд ингээд үргэлжлээд явах юм боломжтой байна гэж харагдаж байгаа. За өнөөдөр бас яг анх шийдвэр сайхан бэлэг гишүүн Гормын санал гаргаж шийдвэр гарсан дараад бол нилээд олон байр сууд гарч ирэл л да. Одоо ч ил арчилсан нам ганцхан өдр хүлээж одоо чадахгүй яарснараа хууль зөрчлөө эннээсээ болоод одоо хэдэн өдрийн турш хадгалж байсан тэр чуулганы хуралдааны танхимд маш хүлээцтэйгээр хүлээж байсан тэр одоо итгэл найдварыг хүмүүсийн итгэлийг одоо алдчихлаа. Бараг ардын намынхан бол харин одоо бараг эргээд оноо авахар ийм байдалд очичихлаа гэдэг ийм байдалтай байсан л да. Харин арчилсан намын зүгээр хуульч гишүүдийн хуулийн зүйл залтуудыг тайлбарлаж байгаагаас харахад бол бас яг ийм хуулийг гарц байсан байна гэж харж болох юм байна. Тухайн өдрийн хуралдаанд сууж байсан хамгийн ахмад гишүүн хуралдааныг даргалж үйл ажиллагааг цаашаа төрийн үйл ажиллагааг тасралтгүй үргэлжлүүлэх үүднээс бид ийм шийдвэр гаргасан юм а гэдэг гол гаргалгыг бол арчилсан нам хийж байна. За тэгэхээр анхаарлаа хандуулсанд баярлалаа. Үзэгчтэй удахгүй та бүхэнд за Монгол Ардын намын зүгээс өнөөдрийн улсын хурлын чуулганттай холбоотой улсын хурлын даргаыг томлох асуудалтай холбоотой ямар байр суурьтай байна вэ гэдгийг хүргэх болно.